Лук номын 15 дугаар бүлэг дээрээс 11-ээс 11-р ишлэлээс 32-р ишлэл хүртэл бүгдээр харнаа. Тэгээд таавганд уншиж өгье. За өнөөдөр миний хэл яриа жоохон шулга дээрээ тавьсан байгаа шүү заа. Хурдан ярих гад. Тэгээд таавхан бас жоохон хурдан яриад ирэх юм бол байжгараа гүцэтгэе гэдэг ингээд жоохон тохиж болно шүү заа. За одоо энд байгаа бүх ирчүүдтэй аавын өдрийн баярын төргийа. Самитэд өнөөдрийн уг нь бол энэ сургаалт зөвлөлийг Есүс хэлэхдээ хүмүүс бол энэ зөвлөлийг одоо нэрлэхдээ алдагдсан хүү ба түүний ах нь гэсэн сэдвийг голчлог ярьдаг байгаа. За өнөөдөр бүгдээрээ энд юуг нь онцолж харах вэ гэхээр энд байгаа аавын тухай бүгдээ харах болно. Тэгээд бүгдээрээ хамтдаа хэрвээ Библи байвал би та бүхнийг надтай хамт хараасаа гэж хүсэж байна. Хэрвээ англиар ирээ уншдаг бол та бүхний сандлын урталт англи Библи байгаа. Тэгээд уртлын сандлын доогуур л харагдаж байгаа шүү дээ. За Лук 15 дугаар бүлгийн 11-ээс 32. За би том шиг уншиж чадахгүй. Гэхдээ өөрөөр уншия тийм ээ. За Есүс тэр хоёр хүүтэй нэгэн хүн байжээ. Баг хүн эцэгтэй аава эд хөрөнгөнөөс ногдох хувийг минь надад өгөөч гэхэд эцэг нь хоёр хүүтэй хөрөнгөө хувааж өгөв. Хэдхэн өдрийн дараа баг хүн хамаг ямаа хамаад алс холын орныг зорин оджээ. Тэнд тэр дур зоргоороо амьдарч эд хөрөнгөө өрн таран хийвэ. Түүнийг бүх юмаа барж дуусгад тэрхүү нутагт нь сүрхий өлсгөлэн болж тэр юмар гачигдаж эхлэв. Тэгээд тэр явж уг нутгийн нэгэн иргэнийг бараадах болж мөнөөх нь гахаага хариулуулахаар түүнийг явуулдаг байлаа. Гахаан идэж байсан буурцгаар ходоодод дүүрэхийг тэр хүсэмжлэж хинч түүнд юу ч өгсөнгүй. Тинхүү тэр ухаан эцгийн минь хөлсөлсөн хүмүүсийн хичнээн ч талхаар элбэг байдаг билээ дээ. Гэтэл би энд үлсэж өгөх нь би босоод эцэгтэй очие. Тэгээд түүнд аава би Тэнгэрийн эсрэг таны өмнө нүгэл үлджээ. Би цаашид таны хүү гэгдхэн зогсгүй. Харин намайг хөлснийхөө нэг хүн болгооч гэж хэлье гэв. Тэгээд тэр босож эцэг рүүгөө явжээ. Харин эцэг нь түүнийг холоос харж ихэд өрөвдөн гүүж ирээд тэрч үнсэв. Хүүн түүнд аава би Тэнгэрийн эсрэг таны өмнө нүгэл үлджээ. Би цаашид таны хүү гэгдхэн зогсгүй гэв. Харин эцэг нь боолуудаа хамгийн сайхан хувцас хурдан авчирч түүнийг хувцал гарт нь бүгж зүү хөлд нь гутал өмсөг тарган тугал авчирч нэдэл бүгдээрээ найрлаж цэнги. Учир нь энэ хүн маань үхсэн боловч ам оржээ. Тэр алдагдсан боловч олдлоо гэв. Тэд найрлан цэнгэлдэж эхлэв. Уган хүн талбай дээрээ байжээ. Тэр буцаж гэртээ ойртон ирэхдээ дуу хуур бүжиглэх чимээг сонсоод зарц нарынхаа нэгийг дуудаж юу болоод байгааг асуув. Тэр түүнд дүү чинь ирсэ. Таны эцэг түүнийг эсэм минь дэргэж ирсэнд тарган тугал нэдлүүлв гэжээ. Харин ууган хүн уурлаа дотогш орохыг ч хүссэнгүй. Тэгтэл эцэг нь гарч ирээд түүнийг аргадан ууж эхлэв. Хүүн түүнд хар олон жилийн турш би танд зарагдаж байна. Би хизээш таны тушаас нэг зөрчиж байгаагүй. Гэвч амт нөхдөдөө баярлах үед минь та ганц ишигч надад өгч байгаагүй. Харин хөрөнгийг чинь янхнуудтай нийл цөлмсөн энэ хүүгээ ирэхтэн түүнд зориулж тарган тугал нэдэлж байдаг. Гэхэд эцэг нь хүү минь чи үргэлж надтай хамт байсан. Минийх гэсэн бүхэн чинийх шүү дээ. Харин энэ хүү чинь үхсэн байсан. Энэ дүү чинь үхсэн байсан. Гэтэл амилжээ. Алдагдсан боловч олдлоо. Иймээс бид баярлан цэнгэх ёстой гэв гэжээ. Амен. Энэнийг юуг тэр мастерын жоохон багасгач тийм үү? Манайхан байна. Нэгдүгээр энийх нь биш ээ. Тэг хамгийн дээдлэн жоохон багасгач. За болчих тийм. Ерөө чи юу гэсэн чинь нөлөөлөхгүй баха. За тэгэд хэрвээ та бүхэн YouTube
YouTube дээрээс хайх юм бол нэг аавын тухай нэг бичлэг байгаа. Тэгээ ямар тэр болохоор зэрэг Америкийн авиаснууд нэвтрүүлэг, тэгээ America's Got Talent гэдэг нэвтрүүлгэнд нэгэн аав оролцсон байгаа. 6 хүүхэдтэй. Тэгээд тэр залуу гарч ирэхэд нь би яагаад энэ залуудын нэг golden buzzer буюу одоо шууд нэг амьд тоглолтод тэ шууд оролцох тийм боломж яагаад өгсөн бол даа гэж сонирхоод видеог нь үзсэн. Тэгсэн чинь тэр залуу гарч ирээд өөрийгөө танилцуулахдаа юу гэж хэлсэн гэхээр надад 6 хүүхэд байгаа. Зургуулаа насрамжийн газраас ирсэн гэж хэлсэн ба. Тэгээд тэр яагаад энд байгаагаа хэлэхдээ миний хүүхдүүд одоо намайг хараад хүн мөрөөдөлтөд хүрч болдгийм шиг үдийг би мэдээсэй гэж би энэ шоунд би оролцож байна гэж хэлсэн баг. Тэгээд тэр залуу төрүүлээгүй ч бай. Тэр хүмүүс маш их таалагдсан. Тэр шүүгч нарын нэг нь ялангуяа тэр Саймон гэдэг англи нөхөр байгаа шүү дээ. Энэ шоуны одоо эзэн эхлүүлэгч юм ааш. Тэгээд тэр Саймонд маш их таалагдсан учраас тэр зүгээр л шууд нөгөө Golden Buzzer буюу алтан канопыг дарцсан баг. Тэгээд тэр хүний дуулж байгаа дууг би урд нь сонсч байсан ч гэсэн яг тэр түүхийг сонсоод энэ залуу үнэхээр яг тэр хүүхдүүдэд үзүүлэх гэж байгаа зүйлэн миний сэтгэлийг хүнснүү бүүм би нэстэ харж байгаа л үйлсэн ба. Тэг ганцаараа байсан л та. Тэгээд би тэгэж уйлж байхдаа би юуг ойлгосон гэхээр хүн хин нэг ингэж хайрлаж болдсон биш үү? Тийм ээ. Хүн хин нэг одоо өөрийнх нь хүүхэд биш шүү дээ тэр чинь. Тэр 6-гийн 6 хүүхдээ нэг хүүхэд нь бүр ингээд юм тэргэн дээр суудсан яг тийм сэрүүл хүүхэд биш байгаа байхгүй. Тэгээ тийм 6 хүүхэд авчираад хүний хүүхэд байхгүй юу? Тэгээ хэрвээ зүгээр би тэр хүний оронд байсан бол би ядаж нэгийг л аав. Яг тэгвэл юу 6 хүүхэд те. Тэгээд дээрэс нь хэний ч хүүхдийн муу хүний хүүхэд байвал яг уу? Харин тэр хүнд тийм сэтгэл байсан. Тэр 6 хүүхдийг зургууланг нь өргөж авсан. Тэгээ бүгдд нь яг адилхан сэтгэлээр ханддаг. Тэгээ тэр дууд олж байхад нь ерөөсөө надаа юу боддог гэхээр хүн хүнээ ингэж хайрлаж болд юм байна тийм ээ. Тэгээ тэр бол яг нэг юм аав байгаа байхгүй. Тэгээ би махбодоос нь өөрийнх нь цуснаас төрсөн хүүхэд өөрт нь байхгүй ч гэсэн тэр өөр хэн нэгний тийм ээ 6 хүүхдэд гин нэг хүмүүсийн 6 хүүхдийг өөртөө аваад их нэртэйгээ нийлээд хоёлаа тэр яг өөрийн хүүхдээс ч илүү хайрлаж байгаа байхгүй. Тэгээд би бодсон тийм үнэхээр би өөрийнхөө 2 хүүхдийг би ингэж хайрлаж чаддаг болов. Хүн хүнээ ингэж хайрлаж болдгийм байж та гэд би уйлж гэлсэн баг. Тэнд нэгэн аавын тухай гарч байгаа. Энэ аав 2 хүүтэй байсан. Өндөр настай бас 2 хүн хоёулаа насанд хүрцгээс хоёулаа гэрэлсэн нүү үгүй юу бид нар бас энд бол тодорхой биш ч гэсэн ямар ч байсан тэр баг хүү гэрлээг учраас тэр ганцаараа явж байгаа тухай энэ библиэлд гарч байгаа. Тэгээд тэр ааваас асуусан байгаа. Тэр хүүгийн бодол бол ийм бодол байсан. За тэртээ ууган хүүд энэ бүх юм очноо. Тэгээ энэ одоо орон байна. Би бол энд нэг байгаа л хуваалцаад тахсны сонирхол алга. Би өөрийнхөө ингэж явмаар байна. Жигүүр минь ургалаа. Одоо би ястай үүрнээсээ дэвх цаг минь боллоо гэж тийм бодолтой хандлагатай байсан учраас ааваасаа асуусан ба. За ингээ та нас урахаараа байж та яг тэгж бичээгүй л дээ тийм ээ. Тэр нь утхан тийм шүү зэ. Таныг нас урахад ингээд энэ эд хөрөнгө чинь таны 2 хүүхдүүд яг ингээд 50% очих уу? Аав нь тийм ээ. Тэгвэл би өөртөө оногдох хувийг одоо авчих гэдэггүй. Мөнгө болгоод авчих гэсэн. За тэгээд нөгөө эцэг нь чи ягаад ч юм зөвшөөрсөн, түн зөвшөөрсөн, өгсөн. Тэгээд бүх юмаа зараад ерөөсө хэд хоногийн дараа нөгөө хүүчин бүр алс холын нутаг руу зорж очсон байна. Тэгээд тухайн үеийн одоо яадгийн хөгжөөл, цэцэглэл одоо зугаа цэнгэлээ дүүрэн хот руу зорьсон болтой юм шиг байгаа байхгүй. Тэгээд тэр хүүгийн тухай нэг хэсэг гарч байгаа. Тэгээд нөгөө тэр баг хүү яваад хамаг эд хөрөнгөө тэр одоо харийн нутагт очиод зугаа цэнгэл одоо эмс октодод ингээд зарцуулсан ба. Бүх юм ингээд тансаглаад дуусгацсан ба. Тэгээ юмар гачигдаж ирсэн. Олон хөлийн газар түүнийг тоох амтан алга. Тэгээ эцэст нь нэг хүн тоож авч түүнд ажил олгосон нь гахаа малалдаг гэсэн ба. Тэгээ хамгийн гол нь маш их хөлссөн.
Тэгээ ажиллаа хийж ирээд оройд бол нэг жоохон хоолны шавхруу түнд олддог баг. Цалин мөнгөч гэж нэг гавсан юм байхгүй. Нөгөө нэг агуу те одоо хотод ирээд агуу баян тансаг хүн болно, мөнгөийг замархан олж идөө гэж бодож байсан. Бодол нь талаар өнгөрсөн байгаа. Тэгээ тэр үнэхээр яста хуруу хумсаа хуухлан байж ингэж мөнгө төгрөг цуглуулах хэрэгтэй болсон байгаа. Тэгээд тэр ингээ маш их хөлсөжсэн. Харин түүний хариулж байсан гахаа ингээд им их гоё хоол идэж байгааг харсан баг. Тэгээ буурцаг идчихсэн. За нэгсэндээ одоо энэ тэгэхээр бол эрдэнэ шиш буюу те корны бурцэг идчихсэн. Гоё ш тас тийм ээ өлсөж байгаа үед бол тий. Тийм биз? Харин тэр хоол худалдаад авах мөнгө чалга байсан. Тэгээ тэрнээс нь идчихийч гэсэн тийм ирэх байхгүй. Ягаад гэвэл тэр зөвхөн гахаал хариул харин гахааны одоо хоол ижил сэгдэх хэрэг түнд байхгүй байсан. Тэгээ тэр үед нэг зүйлийг ухаарсан гинэ. Магадгүй энэ хүү амьдралын хамгийн одоо мүлхэж болох тэр хамгийн дооцогтой очисон ч байж болох. Тэгээ тэр үедээ хамгийн дээд үнэн болох нэг зүйлийг ухаарсан баг. Эцэг минь намайг ямар их хайрладаг байсан юм дээ. Би ямар сайхан амьдралаар би амьдарч байсан түүнийгээ би олж хардаггүй хандлага маань буруу байж тэгээ би аавыгаа гомдоос би амьд байхад нь түүнийг яг та нас барахаар таныг нас барах дээр чинь ерөөсөө тэ үлдэх тэр эд хөрөнгөнийхөө талыг надад оногдох үг би авчиг гэснээр аавыгаа амьдаар нь өхүүлсэнтэй яг адилхан аавыгаа гутамшигт оруулсантай яг адилхан байдаг гэсэн юм. Тэгээ тэр өөрийгөө зэмлсэн тэгээд юу гэж бодсон гэвэл өөртөө юу гэж хэлсэн би ер нь эцгийнхаа гэрлөө буцаж очиё. Гэхдээ би очиод ааваа би Тэнгэрийн эсрэг болон таны өмнө би нүгэл үлдлээ. Би таны хүүг гэдэгт зохисгүй юм аа. Намайг та өөрийгөө хүүгд гэж бити үзэрэй. Харин та намайг нэг зарцаан болгооч гэж. Яагаад тэр хүү тэгэж бодсон бэ гэхээр аавынхын гэрт зарцнаар нь ямар сайхан тансаг хоол унд иддэг үлээ дээ. Тэрийг сансан баг. Зүгээр зарцнаар нь гэхэд штэ тийм ээ. Гэтэл хүү яг ямар амьдарч ирсэн эргээд харсан. Тэр ингээ цамаан байсан. Заримдаа би том хүүдээ хэлдэг. Миний хөө би чамаг нэг 2 жилийн дараа нэг mission trip буюу одоо сайн мэдээний аянд оруулаад ингээд Монгол руу ч юм уу нэг газар руу би явуулна гэсэн. Яагаад гэсэн. Тэнд очиод ерөөсөө өдөрт нэг ч удаа идэж чадахгүй байгаа хүүхдүүдийн амьдралыг чи хараад чи ойлгоно гэсэн. Өнөөдөр чи ингээ гол чилээд суух чинь бол үнэхээр надад таалагдахгүй байна гэж би хэлсэн баг. Тэгээ бид нар үнэхээр баг залуу байхдаа аав ээжийн гэртээ тэ одоо байхдаа ирсэн ингээл энэ бүхэн миний төлөө ажиллаж явах ёстой л гэж бид нар системийг тэгж ойлгодог байсан шүү дээ. Гэр бүлийнхээ системийг. Тэгээд тэр одоо манайх бол 6 хүүхэдтэй айл. Зургуулаа гоншихнохоор юу болох вэ? Тэ? Хамгийн жоохон нь надаас одоо 10 дүү эмэгтэй байж байгаа. Одоо 3 хүүхэдтэй болсон. Томоо ээж болсон юм чи. Дандаа нэг бусдынхаа дургу үргэсэн юм хийдэг. Тийм. Та нарын их минийх жоохон байна гэдэг. Тэгээ нөгөөдөл бид нар бүгд адилхан хүн гэж уурлана. Тэрний дээдлийнх нь болохоор зэрэг нөгөө юу яана. Айгуу тийм янз бүрийн комплейн тийм хийхгүй боловч ядг өгтөр амар аргатай бусдаас илүү ингэж та яаж игээд авах тийм бодолтой. Тэрний дээдлийнх нь бол ерөөсөө амар цамаа. Энийг ус орцол байхад би идэхгүй. Ингээд суучдаг. Өлссөн ч би идэхгүй. За тэрний дээдлэх нь яг миний доотлын дүү. Доотлын дүү бол минийх ингээд үргэлж баг байдаг л гэж боддог гэсэн. Тэ. Миний аяганд бол намайг цатгах хэмжээний байх хэрэгтэй. Тэгээ манай аав ээжээр айгуу зайлтай. Юм жижиг аягдаа сонгож байдаг. Тэгээ жижиг аяган дээр хуурай хоолойг бол ингээ овоолоод хийгээд өгчдөг. Тэгээ би жоохон арай ах юм болох төр чи миний хараа жоохон том аяг. Тэгээ аяг хоосон байхад манай дүү бол байнга натаа барьцсан. Энэ юм тийм манайгийн аяг нь арай том биш тэгээ. Тэнгүүд манай ээж юу яадгүй гэхээр миний аягны амсраар ингэж нэг дүүргэж хийж өнгөтэй дүүгээ аяган дээр овоолж хийж өгдөг. Тэнгүүд ингээд нөгөө овоолоод хийцэн байгааг хараад сэтгэл нь амардаг. Үүндээ бол минийхээс жоохон шүү дээ тий. Хотод нь жоохон би чинь том ир байгаа юм чи хаа. Хамгийн том манай ихч бол юу яадаг? Хоолны одоо дээгүр мэгүр юмнуудыг яаж байгаа. За тогоонд үлдсэн минийх гэдэг амар аргатай. За энд том ах бастай тэнд ямар ч үг хэлээгүй ингэж те одоо үлдсэн байгааг бид нар анзаарж байгаа тийм ээ. Дүүн л ингэж бөө юм болгож байгаа л эцгийнхээ хөрөнгөний талын аваад алга болсон байна. Харин тэр одоо шавхруун дээр нь үлдсэн гэж том ах бодсон шүү заяа.
Ойлгож байна те? Шавхрын дээр нь үлдсэн гэж бодсон байгаа ш. Тэгэл энэ хайлт би зарагцсаар л үлдлээ дээ гэж. Хэрвээ тэр байсан бол хоёулаа зарагдах байсан. Одоо тэр явчлаа би ганцаараа зарагдаж байна. Тэг баг байгаад яагаад ч юм энэ айлын боол байхаа нэг л өдөр болно гэж боддог ш. Яг би тавхан бүгдээрээ тийм биш гэж хэлээгүй штэ тийм ээ. Яг чи миний хувьд тийм байсан шүү заяа. Тийм байсан шүү. Муу хог гэж бодож болно. Тэрэ тий. Тэгс штэ. Тэгээд штэ ийм аяг угаасан ч бай, нэг шал угаах байсан ч бай, тоос арчих ч бай. Тэгээ нэг дэрсэн шүүрээр нэг дороож цэвэрлэх чинь үнэн ядаргааттай. Тэгээ нэг юу нэгэ байн гунана. Тэр чинь урлаг техник хэрэгтэй. Тэнийг ингээд цэвэрлээ дуусны дараа тоос арчвал хамгийн амархан ажил. Тэгээ хамгийн балиар ажлуудын нэг нь оройн хоолны дараа тэр аяг тавг тэр тогоо могоо угаах ёо. Тэгээд тэр яагаад хуваараараа хийх ёстойг би ерөөсөө ойлгодгүйс. Тэгээд заримдаа миний хуваар таарна. Хэдий бол энэ айлын барлаг шиг ингэж амьдрах юм бол та. Насанд хүрсэн өдрөө би эндээс явах болно. Тэгээ миний яг нөгөө тийм одоо өсөх насандаа нэг тийм хандлагатай байснаас болоод би дөнгөж одоо нэг одоо 10 жил төгсөх үедээ их тэнж игэлсэн байгаа. Тэгээ нэг өдөр яг нэг цагаан сарын шинийн 1-ний орой би шудлаа шинийн 2-ны өглөө бүхэл бүтэн битүүнд гараад шинийн 2-ны өглөө ингээд нэг юм хүсрий дамбаалтай би гэрлүүг орж ирсэн сандаг. Айлт хонцсон, шартаад хонцсон. Тэгээ бид нар битүүний орой битүүлж ийн гэдэг авчаад хэтрүүлж угаад. Тэгээ нэг сэрсэн чинь шинийн 1-ний өглөө подвол бид нар хөлдөж өхөнгө алдсан хэвтчихсэн баг. Нэг аимшиг матрас тэнд ягаад ч байсан бөөмөд. Нэг матрас байгаа байхгүй. Тэгээд тэн дээр нь ингээд яатсан. Хөлдөж өгөхгүй сэрж байгаа байхгүй. Тэгээ өглөө нь яг тэр нэг давхартайдаг найзынхаа цонхыг тогшоод тийш нь орсон ба. Ороод тэнд айлд унтчихад тэнгүүтээ нэг нүүр мүрээ цуварч гарч угаагаад ингээ өдөр сэрж ааш тэгсэн аав мавтан золох гээд байгаа юм биш үү. Тэгсэн чинь тэр манай тэр найзын аав нь айгу ухаантай хүн байсан. Бас л нэг аав штэ тийм ээ. Тэгээ тэр аав юу гэж хэлсэн бэ гэхээр миний хүүхдэд та нар одоо ингэж явахаа болоо. Эхлээд аав ээжтэйгээ золгож ирчгээд дараа нь ахтайгаа золгоорой гэж хэлсэн. Тэгээ бид нар уг нь ингээл амар гимшиггүй төрхтэй гарч явсан болооч шараа тайлж гин гэж уугаад тэгээ дахиад хин нэгнээ тонсон баг. Тэгээ шиний 2-ны өдөр гэртээ орж ирсэн чинь манай аав жир ингээд айгүй санаа зовчихсан. Тэгэхээр тэр нэг сүрхий илэрхийлэхгүй л дээ. Тэгээд миний одоо бодох нь хэрэв манай аав хоёр одоо бурханд залбирдаг гэсэн бол зөндөө залбирсан баха тийм ээ. Энэ үгэд хаана явж байгаа бол ээж байгаа дэрсэ бүх ер нь тухайд нэг тоохгүй юм шиг мөртлөө ингээд бүх санаа сэтгэл дандаа араас явдаг тийм ба. Тэгээд миний өөрийн бодол ямар бодлоо гэхээр за энэ ихчтэл илүү сайн. Би бол энэ айлын гологцсон хүн. Яагаад би тэгэж бодсноо би хэлэхөө. За ихч маань одоо надаас 2 шахуу ихч байхгүй. 2 шахуу ихч. За нэг жил 5-6 сарын ч юм уу ихч биш гоо. Манай дүү болохоор зэрэг ерөөсөө нэг 6 сарын зөрүүтэй надаас. За яг бүр ясам дээр бол ихчүүл хамгийн гологцсон хүн байхаар байхгүй. Манай ихч бас нэлээд асуудал тарьсан. Тэгээ дор урнал тийм юм бодсон яваад байна шүү дээ, тий. 6 хүүхдийн ихний ерөөсөө нэг тиймэрхүү бодолтой. Тэгээ би яас ихтер ингээд нэг жоохон хүүхд төрсөн. Тэгэл та нэг яг одоо манай төгөлдрийн нас чараа хүрээгүй байжсэн чинь нэг дүү гараад ирсэн. Тэгэл ингээд би нөгөө уг нь бол би чинь тэр хүүхдийн тэргэн дээр би суугаа явж явах хэрэгтэй чинь би газар бууцсан. Чирэгдсэн. Тийм дүү тэн дээр туугаад байгаа байхгүй тий. Тэгснэ манай аав хоёр ихчийг ингээ хөдөө явуулсан. Тэнд болохоор чинь аав ээжийн одоо нэг хараанаас хол одоо өвөө эмээ дээр эргэлэн гэдэг чинь бол бидний бидний үеийнхний ойлголтод энэ ч агуу юм багхгүй юу. Өвөө эмээ дээр эргэлж өсөх гэдэг чинь ваа. Тэгээ би өстө аяйгуу атаарх өрссөн юм шиг байхгүй. Тэгээд нэг л өдөр эндээс явнаа л гэж бодсон. Энэ баг хүүд яг л тийм бодлоо гадаг байхгүй. Нэг л өдөр энэ хайлаас явнаа. Тэ?
Яг өөрийнхөөрөө явна. Аавынхаар байхгүй гэд ингэж бодсон. Тэгээд тэр аавынхаа дандаа юу гэж боддог байсан болоо. Тэгээд аав бол зүгээр л аав. Түүний мэрэгчлэн гэж бодсон баха. Гэтэл аав гэдэг ойлголт нь Библиэлд Есүс Христийн дэлхийд ирэхдээ тэр Бурхныг та нар өөрийн ааваа гэж дуудаарай гэсэн баг. Хуучин гэрээнд хизээч тийм яриаггүй. Израильчуудад иш үзүүлэгчдээр дамжуулж үг ирж явахдаа Бурхан та нар намайг ааваа гэж дуудаарай гэж ерөөсөө хэлээгүй байгаа. Харин Есүс ирээд юу гэж зааж өгсөн байг бол та нар түүнийг эцэг минь ааваа гэж та нар дуудаарай гэсэн байдаг байхгүй юу? Яг тэгвэл Иохан номын 1-р бүлгийн 12 дээр тэр хүүд итгэгч хэн ч гэсэн Бурханы хүүхэд болох юм стомаа гэж хэлсэн. Болно гэж хэлсэн. Бурханы хүүхэд болохоор Есүс Христийн дэлхийд ирсэн байгаа байхгүй. Тийм учраас Есүсээр Есүст итгэсэн хэн ч гэсэн Бурханы хүүхэд болдог гэдэг тэр үнэн өнөөдөр биднийг юу руу хөтлж яаг бол Бурханыг ааваа гэж дуудахад хүргэж байна гэсэн байна. Бид нар Бурханы тухай бодохдоо түүний хайрыг бид нар хэрхэн ойлгох вэ гэж бидний толгой жоохон заримдаа гашилдаг. Тэгээ бид нар одоо аав ээжийнхээ хайрыг юугаар хэмждэг байсан бэ? Жоохон баг бахта. Өгч байгаа юм арна тийм ээ. За бид жайлын эмэгтэй хүүхдүүд манайх 4 эмэгтэй байгаа. Тэгээ эмэгтэй хүүхдүүд бол сайхан ингээд ээж палаж малаж ойдог чинь эгч маань ингээ ганцаараа том охин болох төр чинь тусад нь ингээл ерөөсө голцоо шин юм өмсөн шүү дээ. Тэгээ эгч би гитартаа болмоор ингээ 60 төгрөгийн гитар аваад өгч чинь над бол тийм байхгүй шүү дээ. Тэгээ надаа би нэг жоохон томроод ирсэн чинь аавын одоо нөгөө хуучин юмнуудыг би өмсөж эхэлсэн ба. Тэгээ тэр байтугай надаа нэг тийм 30 жилийн настай тийм нэхий дээл хүртэл байдаг гэсэн. Тэгээ загвараар 30 жил хоцорсон нэхий дээл шүү дээ. Айгуу тийм сонин хэлбэртэй тийм нэхий дээл. Ер нь нэг тиймэрхүү юм байла. Харин манай дүүгийн хувьд болохоор зэрэг яадгүй хөтөр би миний нөгөө би дүүгийнхээс арай ондоохгүй юу. Би чинь ас мөртөө мөртөө те. За магтах гэж зогсож байгаа сте өөрийгөө. Тэгээ би нэг арай жоохон өөр би хэлбэртэй учраас бүкс томтой юм баггүй. Тэгээ өмнө дээр тэр чигээрээ бас дүүд маш шууд ингэж яахгүй. Тэгээ тэр дөрөв би хуучин юм өмсөж байгаа юм чинь дүүрүү дамжина гэж тамтаг болж очиод өстэй те. Тэгэхээр дүүд бол яалч явахгүй шин юм өгнө. Тэгээд надад байгаа бодол юу гэдэг вэ? Ерөөсөө би энэ айлын гологдмол хүүхэд. Тэгээ одоо тэр айлч одоо 6 хүүхэдтэй айлч нэг хүүхдүүдийн хувцс хундар нэг өөрийн гис нэг булан бүрдүүлэх гэдэг бол айгүй хэцүү. Хоёр өрөө байранд. Тэгээ нэг юм 50 олддог. Эгчийн 2 50, дүүгийн 2 50, минийх дундуур нь ганцхан 50. Тэгээ тэн чинь би их хуучин хуц овоолох юм бол ингээд онгоолохоор нурж ундаг. Тэгэхээр би аль болох ингээд цөөхөн гэж тавих хэрэгтэй байдаг. Тэгээ миний өмсөх хувцсыг тодорхой байдаг гэсэн баг. Гэхдээ харин ч бол тийм амар хэртэй хувцас өмсч яваагүй шүү. Тэгээ хуучин өмсчихсэн хүлээ. Харин би яагаад ч ингээд аав ээж хоёртой гомдоол байдаг гэсэн. Яагаад гэвэл тэр хоёрын надад өгж байгаа зүйл нь арайчтай. Хэрвээ надад хайртай бол яагаад ийм зүйл өгөх ёстой юм бэ? Өнөөдөр бид нар Бурханыг харахтаа бас бид нар түүний бидэнд өгж байгаа зүйлээр нь бид нар хардаг. Нэг харсан чинь тэнд нэг баян бата. Би энэ ч яг юм байна. Батад яагаад байгаад? Энд яагаад байхгүй вэ? Ингээ харсан тэнд авьяаслаг золоо. Натаас та түүч байхгүй. Тэр ганцрог ахын тэр одоо наадам хөтлж байгаа өдөр тест. Үг нь нурсаалаач. Би тэгж чаддаггүй байхгүй. Тэр одоо баяр жаргалын дээр одоо хайрын захиа махаа олс тасархаа. Би тийм шүлгээ авьяас байхгүй. Тэр одоо завхлан ганагийн дуулж байгааг. Яана. Тэр отхоо ахсар төрөл бүрийн хөгжим тоглоос. Өнөөдөр таагүй нэг бөмбөрчин гарч ирээд гинт бөмбөр тоглоод гайхсан багтай. Би бас танилцаж амжаагүй тоож байгаа. Тэгээд ямар ч байсан юуны манай отгоо ахын одоо хамт байж байгаа бөмбөрчин өнөөдөр ирсэн байгаа. Тэгээ бас өнөөдөр бас юуны магтаалын энэ концертын дээр бас бөмбөр тоглох юм байна. Ийм мэтийн авьяастун харахаар дургуурээд байдаг байхгүй.
яагаад атаарах чинь? Яагаад надад байдгүй юм? Яагаад надад жоохон өгөө тэднэрт яагаад ийм ихээр өгчөж байгаа юм болоо? Бурхны хайр хаа вэ? Хэрвээ тэр хайртай байсан бол бүгд нь адилхан өгөх ёстой үстэй. Бурхны хайрыг би юугаар мэдхийг хүсэж байна уу? Би өнөөдөр гоё Tesla унаад амьдрмаар байна. 8 өрөө хаавсан амьдрал. Сарын 10-аас дээш $1000 орлоготой байгаа л. Өрөхгүй. Тэгэл сар болгон нэг Европ руу нэг улс руу яваал. Эхнэрээ дагуулаад бааварлаа тэр гэрч. Стэн Монгол руу ерөөсөө тэг жилдээ 2 яваас та. Тэгээд сүүлдээ энэ жил явахаа үндэштэй юм уу гэл ингээд суудаг те. Бурхан бидэнд өгж байгаа зүйлээр бид нар Бурханы хайрыг хэмжиж болохгүй л гэсэн үг байхгүй юу? Яагаад гэдэгт хариулт авчих юм бол тэгээд дуслаа. За нөгөө нэг төөрөд явцсан хүү байна. Одоо нэг сахилгагуудад явцсан хүү л гэсэн үг шүү дээ. Баг хүү. Харин нутагт очиод тэрээс болохгүй бүтггүй бүх юм хийсэн. Тэгэхээр тэр нь бүх мөнгөө зараа дуусчаад одоо тэрөөсөө яадгаа алдсан. Яг ажил хийж чадахгүй нөхөрлөхгүй юу. Тэгээ ганц хийж байгаа юм гахаа манлах. Түн ингээ олсон мэдлэг, боловсруул одоо мэрэгжил гэж юм ерөөсөө байхгүй. Тэр зүгээр л баян хүний хүүхдэл байсан. Зарц нартай айлын хүүхдэл байсан. Тэрийгээ тэр ерөөсөө төв болтлоосоо ухаарахгүй. Тэгээд бүх юмыг мөнгөөр хийж болдог гэж тэр бодсон байгаа. Баян учраас өөрт нь бүх юм үйлчлэх ёстой гэж бодсон байгаа. Харин мөнгө байхгүй болцсон чинь тэр юг ойлгосон байггүй энэ мөнгө чинь зүгээр асгарч ийдгүй юм байна шүү дээ. Зүгээр л аав нь хуваагаад өгчдөг зүйл биш байгаа байхгүй. Аав нь үүний төлөө ажилдаг гэдгийг ойлгосон байгаа. Бид нар өөрсдөө амьдрал дээр бас яг энэ зүйлийг үнэхээр бид нар ойлгох ёстой. Бид нар олж байгаа тэр эд хөрөн бай юу ч байдаа тэр олж авах ёстой тэр зүйлөө Бурхан бидэнд ийм туулах замыг өгсөн. Өгсөх ёстой шатуудыг өгсөн. Зарим газар нь бид нар хүлээх ёстой болдог. Зарим газар нь бид нар өгсдөг. Илүү цагаар ажиллах хэрэгтэй болдог. Зүтгэх хэрэгтэй болдог. Хөлсөө туслуулах хэрэгтэй болдог. Зарим газар нь бид нар шал угаах хэрэгтэй болдог. Гахаа хариулах хэрэгтэй болдог. Заримдаа үнэхээр яг Бурханы бидэнд зөвшөөрөхгүй бидний урд хааж байгаа хаалгыг бид нар хүлээн зөвшөөрөөд эзэн минь та надад ямар өөр хаалгыг нээж өгөх гэж нүгэж Бурханаас гуйн залбирах хэрэгтэй ч тийм цагийг Бурхан бидэнд өгдөг. Тарих цаг гэж байдаг. Тараа бас өсөж, ургаж хураалтанд бэлэн болох цаг гэж бас байдаг. Үнэн шиг үнэхээр Бурхан бидний хувь хүнний бүрийн амьдралд тааруулсан үнэхээр тийм өв хөрөнгийг бидэнд өгсөн байдаг. Энэ өв хөрөнгө маань чухам яг юу вэ? Нэгдүгээрт бидний сүнс байгаа. Энэ сүнсийг Бурхан биднээс хизээч дахиж буцааж авахгүйгээр яг таних болгож л өгсөн гэдгийг та санах хэрэгтэй. Энэ бол бидний ерөөсөө алдаж болдоггүй, хайгарахгүй орхиж болдоггүй тэр өмч хөрөнгө бол бидний сүнс байдаг. Энэ бидний сүнс, миний сүнс энэ биеийг орхивол энэ бие үхтэл болно. Харин сүнс маань тэр Бурхан биднийг энэ дэлхийд илгээсэн учраас бид буцаад бид Бурхан руу явах өдөр ирэх болно. Гэсэн ч Бурхан биднээс энэ сүнсийг буцааж авахгүй. Энэ мөнхөд миний сүнс байхгүй юу? Мөнхөд миний сүнс. Тэр Бурхан бидэнд таслаж өгсөн тэр л өмч хөрөнгө номер 1 энэ мөнхийн өмч бол бидний сүнс байдаг. Хоёр дахь тэр том өмч нь юу вэ гэвэл тэр биднийг бүтээсэн байдаг байхгүй. Тэр биднийг бүтээсэн. Тэр бидний одоо эцэг гэсэн үг байхгүй. Бид нар түүнээс гарсан, түүнээс гаралтай байдаг. Махан бие маань ээжээс төрсөн боловч аав ээжээс төрсөн боловч Бурхан бидний сүнсийг бүтээсэн явдлага байдаг. Бид нар Бурханаас тасарсан байдаг. Тэгэхээр бид нар энэ дэлхий дээр голцоо өөрсдийн махан биеийн одоо хэрэгцээний араас явж байхдаа Бурханыг бид нар бүрэн ойлгож чадахгүй үе бидэнд байна. Нэг үнэн байна. Бурхан танд хайртай байхгүй. Бурхан таны амьдрал зөвшөөрсөн, өгсөн тэр зүйлээс нь болж Бурханыг битгий хайрлаарай. Өгсөн хэмжээгээр нь Бурханы хайрыг битгий хэмжээрэй. Энийг асуудлыг тул байгаа би яаж Бурхан надад хайртай гэдэгт би итгэх юм бэ гэж битгий хэл. Бурхан танд хайртай байгаа. Тэр таны амьдралд үнэхээр тэр агуу зүйлүүдийг тэр хийхийг хүсдэг байгаа. Харин та түүний хайрыг ойлгох гэдэг бол маш чухал зүйл байдаг. Энэ баг хүү тэр өөрт нь ааваас нь ингэж хувааж өгсөн тэр зүйлийг очиод бүгдийг өрөнд таран хийчихсэн. Бүгдийг штэ.
Бүгдийг өрн тариг хийгээд өөрөө одоо хоосон гуяг анзаглаад ирсэн. Түүний хөл гутал байхгүй байсныг та нар анзарж байгаа бох тийм ээ. Тэр айлын зарч болчихсон шүү дээ. Хувцсны тамтаг өмссөн ирсэн. Тэр харин аав нь холоос тэр хүүгээ хараад тэр өрөвдөж хүүргөө гүйж очоод түүнийг тэрсэн хүн амдаа нэгэн бутнаа аваа тэнгэрийн эсрэг бас таны өмнө би нүгэл бүллээ тэ одоо би өмнөөс хойш таны хүүгээд нь зогсохгүй гал нэг бутнаа аав нь өрөөсөө тоохгүй зарцнараа хой миний хүүгийн гарт бөгж зүү тэр бөгж гэдэг нь ямар учиртай гэхээр тэр тухайн үеийн одоо сурвалжууд тийм одоо баян хүмүүс яг гэхээр өөрийнхөө нэртэй бөгж зүүдэг тэгээ овгийн бөгж гэсэн үг шүү дээ. Тэгээ одоо M.Maingerel гэж би нэг бөгжтэй байхад миний хүүхдүүд бүгдээрээ M.Maingerel гэсэн тийм бөгж зүүдэг гэсэн үг байхгүй. Тэгээд түүгээр нь одоо эзний хүү мөн байна гэж таньдаг байхгүй. Тэгээд тэр хүү бүх юм алдчихад тэр их буцаад ирсэн. Тэр одоо өөрийгөө ч гэсэн бас алдсан тууж байгаа шүү дээ. Өөрийгөө тэр аавын хүү гэж бүр тооцохгүйгээр шийдээд хүрээд ирсэн. Харин аав нь түүнийг хараад өрөвдөөд юу ч гүй явж байгаа энэ хүү. Гэхдээ тэр гисэн ч гэсэн чи миний хүү шүү дээ. Тэгээд тэр зарцнараа дуудахтаа хамгийн түрүүнд түүний төлөө юу хийж гисэн гэхээр нөгөө тэр identity буюу тэр хинбэ гэдгийг тодтогж гисэн байгаа. Чи бол миний хүү. Өнөөдөр амьдралын янз бүрийн тэр асуудлууд таныг өнөөдөр бүр ингээд би чинь бурхны хүүхд мөн л үгүй юу гэдгийг чинь хүртэл мартуулах хүртэл тийм асуудал тохиолдож иж болно. Бурхан таны төлөө хийж өгөхийг хүссэн тэр зүйл нь юу гэхээр чи бол миний хүүхэд. Чи бол миний хүүхэд шүү дээ. Би яаж чамайг орхих юм бэ? Би яаж чамайг бусдаас ялгаж үзэх юм бэ? Би чамайг дутуу хайрлах уу? Үгүй би тэр чигээрээ хайртай. Чи өнөөдөр бүх зүйлээ ингээд алдчихад бүгдийг нь алдчихаа чи юу ч ирсэн ч гэсэн чи бол миний хүү гэдгээрээ чи минийх шүү дээ. Бурхан яг ингэж хэлхийг хүсдэг. Хоёрдугаарт нь тэр үед боол хүмүүс хийжээс гутал өмсдөггүй байсан. Ядуу хүн гутал өмсдөг байсан. Харин аав тэр хүүдээ гутал авчрахыг тушаасан баг. Түүнд гутал авчирж байгаа зарцнаар тэд нар гуталгуул тавж байгаа шүү дээ. Харин тэр нөгөө нэг холоос ядарсан хувцсны тамтаг өмссөн тэр залуу түүний хүлд бүгд зүгээд тэр одоо өөрийгөө би энэ хүний хүү хിവэрэ байгаа юм байна гэдгийг нэгдүгээрт мэдж байгаа. Хоёрдугаар түүний хүлд гутал өмсөхөд тэг гутал өмснө гэдэг чинь юу гэхээр тэр хүүгийн амьдрал хаана байх ёстой байр суурийг нь тодорхой болгож өгч байна гэсэн. Тэгээ түүнд хувцас өмсүүлэх тухай ирсэн баг. Яг энэ шиг бурхан өнөөдөр бидний амьдралд энэ зүйлийг аль хэдийн хийгээд өгсөн баг. Өнгөрснөөрөө амьдрдаг бид өнөөдөр өөртөө зөндөө зовлон бид нар авчирдаг. Өнгөрснөөрөө амьдрдаг учраас. Тийм учраас тэр хүү одоо ингээл аавтайгаа уулзсан гутаа тий аваа сайн уу маань уу байхгүй. Тэгээ одоо буфтнаалтай ингэж байгаа. Тухайн ёс заншлаар бол хэрвээ тэгж ааваасаа урвсан бол хэрвээ тэр хүү аавынхаа өршөөд инэрлийг авъя гэх юм бол тэр бүр ингээд хол очоод бүр хол суучгаад хідэн өдрөөр тэр аавынхаа гэрийн зүг хараад уучлаараа аав минь намааг уучлаараа гэд үнс шороо толгой дээрээ цацах ёстой юм байна л да. Тэгээд юм шившиг байхгүй юу? Аавыгаа шившиг болгоцсон тэр хүү одоо буцаад ирж байгаа. Аав бол уг нь хариуцлага бодох юм бол 3 хоног ингээд байлгачих гээд. Дор хаяж штэ. Дор хаяж 3 хоног. Аав хүлээж авахгүй бол тэр нутаг орныхон тэр чигээрээ хүлээж авахгүй түүнийг. Тэр хүү ерөөсөө өөрийгөө ч алдсан, гэрүүлээ ч алдсан юм шиг, тэгээ бүр их орноо ч алдсан юм шиг байгаа хэрэг. Их нутгаа. Харин үнийг нь өөрчилж чадах ганцхан хүн л байгаа. Хэн бэ? Газар дэлхий дээр бурхан аав гэж хүнийг бий болгосон шалтгаан тэр өөрийн дүр төрхөөр хүнийг анх бүтээсэн, эр хүнийг анх бүтээсэн. Яагаад эр хүнийг бүтээсэн? Яагаад аав гэж хүнийг бий болгосон? Тэр өөрийнхөө зан чанар, өөрийн оршихуй, өөрийн тэр хүч чадал, мэрэгэн ухаан, өдөрлөг, тэр хайр, халамж, нүмер нөөлгөө тэр хүүхдүүдэд ааваар нь дамжуулж тэр мэдрүүлэхийг хүсдэг. Ааваасаа хайрыг амсаж өссөн нэг тэр болгоныг харж өссөн нэгэн бурханд итгэхэд саад байдаггүй гэж хэлж байгаа.
Өнчин өссөн хүүхдүүд бурхан дээр ирэх айгүй хэцүү байдаг гэж байгаа юм. Яг аавыг хараагүй. Ааваасаа хүчирхийлэл амсж ирсэн тэр хүүхдүүд бурханыг ааваа гэж бодоход үнэхээр хэцүү байдаг гэж. Би таагүй өмнө ярьжсэн баг. Манай ер нь бол би аавгаа нэг олигтой хүн гэж боддоггүй байсан байхгүй. Хөвгөн хөөргөн амтай гэр бүлийнхаа төлөө хичнээн явсан байдаг. Тэрийг би юусаа харахгүй л байгаа. Харахгүй байсан байгаа тийм үү. Гэсэн чи манай нэг найз одоо манай аавын ажилд ингээд нэг ачигчаар ч үлээ орсон байгаа. Манай аав нэгтлэн. Тэгсэн чинь байж байгаа зугаалга муугаалга гэл нэг ажиллаараа ингээд явдаг. Тэгээ явхаар чинь эхнэргүү нөхөргүүл явцгааж байгаа хүмүүс чинь тийм ээ. Тэгээ бөөн архитэлт болдог гэж янз бүрийн болдог дараа нь. Тэгээ амралтанд явдаг ч гэж байгаа юм чи. Тэгээ 1 хоногоор 2 хоногоор 3 хоногоор ингээд явдаг. Тэгээ тухай тийм юм ойлгох юм чинь. Тэгсэн чи манай миний бүр нэг багын нэг найз маань яг ойрхон ажиллах болоод таныг хэд хэд удаа зугаалганд нь явсан ба. Тэгчээд нэг удаа бид нар нэг арх марх уутсан. Би чи тент чинь зүгээр өөрийгөө л нэг өстой нэг олигтой амтан гэж харуулчих гал хичээсэн нэг л гололсон хүн байгаад байсан байхгүй. Тэгсэн чи манай тэр найз нэг жоохон юм ярьж сууж байгаа надад тэгсэн байхгүй. Би аавар чи нэг бахархтай маа гэсэн. Би гайхаа аав энд ямар амаатай. Тэгсэн чи үгүй би аавтай чи ажиллаж байгаа чи мэдчихэж байгаа шүү дээ. Амралтанд ингээ зугаалганд явлаа. Бүгд ингээ госоор болдог. Аав чинь жоохон халамжлаад бол пижака нөмрөөд нэг буланд очиод хэвчдэг. Би түүнийг зөндөө олоода харсан. Аав чинь тийм хутгалддаггүй ээж чинь үнэнч байдаг. Үүнийг би харахтаа үнэхээр аавар чинь би дандаа бахархдаг гэсэн ба. Тэр аавын мань тухайн нэг тэр нэг юм магтаалын үг тийм нэг үнэн одоо нэг юм мэдээв шүү дээ. Тэр ирэх үед надад яг юу миний дотор юу өөрчилсөн гэж би аавгаа ерөөсөө анзаарч байгаагүй хүн ба шүү дээ гэж. Харахыг хүсэхгүй байхгүй ерөөсөө. Тэгээ одоо би хоёр хүүхдийн аав. Холиож бодлуулж бас алдсантайгаа нийлүүлээ 5 хүүхэдтэй байх байлаа. Би бол нүгэлтэй аав. Би бол ууртай аав. Би бол замбраагүй байсан аав. Олон юм дээр би хариуцлагагүй аав. Гэхдээ би эхнэртэй би хайртай аав. Би 2 хүүхэдтэй хайртай аав. Би 2 хүүхэд нэг нь одоо жоохон нэг нь 12 хүрсэн учраас би ялгаж хайрладаг тийм аав биш. Би хоёуланд нь хайртай. Би хүүдээ хэлсэн. Миний хүү би чиний төлөө би том хүүхдээ хэлж байгаа. Би чиний төлөө би өөрийнхөө бөөрийг өгсөн ч шат. Надаас миний биенээс аваад чамд хэрэгтэй бол би өгч чадна. Би яагаад гэвэл би чамд хайртай учраас. Би чамайг нэг л зүйл ойлгоосоо гэж хүсэж байна. Энэ дэлхий дээр хүн бурхнаас зуурах гэдэг бол маш чухал зүйл. Яагаад гэвэл тэр бурхан бүхний эцэг учраас. Бурхан бол аавуудын аав. Аавуудыг бий болгосон аав. Айл гэр бүлд тэр аав хүн бурханлаг аав байх хэрэгтэй байдаг. Тэгжээж тэр гэр бүл үнэхээр тэр бурхан аавын тэр бурханлаг зүйлүүдээр дүүрэн байх хэрэгтэй. Аав бурханлаг байх хэрэгтэй. Би үнэхээр би таныг би уриалгахыг хүсэж байгаа. Бид нар өөрчлөгдөх ёстой аав нараа. Бид нар олон зүйл дээр үнэхээр хариуцлага үүрэх ёстой. Та өнгөрсөн хугацаанд янз бүрийн алдаа дутагдал хийжсэн байхаа. Гэхдээ өнөөдөр та эхэлж болно шүү дээ. Тэр баг хүүгийн амьдралдаа гэсэн маш чухал алхмын үгтэр тэр аавраа буцаж очисон явдал. Бид нар бурхан руугаа буцаж ирэх хэрэгтэй. Бурхан минь уучлаарай намайг. Би том толгой гаргаж, би олон удаа өөрийгөө хийгэж үзлээ. Миний амьдрал болж байгаа юм нэг чалгаа. Надад туслаач ээ. Бурхан танд хайртай учраас бидэнд хайртай учраас тэр бидэнд өөрийнхөө гарыг сунгах болно. Тэр бидрийг дахин шинчилж өгөх болно. Бидрийг босгож өгөх болно. Байх ёстой байран дээр тэр босгоод ир чадна түүнд хүч байдаг. Тэр чинь бурхан шүү дээ. Бурхан биднийг ялгаж хайрладаггүй. Энэ аав өөрийнхөө 2 хүү хоёуланг нэг нь өөрт нь сайн зүйл хийсэн, нөгөөдг нь өөртөө нь үлдсэн гэж ялгаж тэр үзээгүй. Харин тэр хоёуланг нь яг адилхан хайрладаг байгаа. Том хүү бас аавынхаа хайрыг сайн ойлгоогүй байсан юм шиг үү? Тэр аавтайгаа үлдсэн. Аав түүнд ингээд за өнөөдрөөс эхлээд энд байгаа бүх юм чинийх шүү гэж хэлсэн л байх урд нь. Харин тэр хүү хизээч үнийг тэгж ойлгоогүй.
энэ айлд зарагдаад. Би энэ айлуудтайгаа төрсөн өдрөөр нэг ганц ишиг аваад ингээд нялчих ихтэй те одоо хэрглэж ихтэй та надад өгөөгүй үстэй. Хизээч нэг аав нь эн чин чиг өөрийнхөө юмд гамтай хандаа гэж хэлж яана гэж юусэн ойлгохгүй байна гэсэн үг байхгүй. Магадгүй тэр жоохон ингээд дэвэрсэн байж болно шүү дээ. Аав нь тулд үнэхээр яг зөв байх талаар хэлсэн, зөв хандлагатай бай гэж хэлсэн гэж тэр өөрөөсө бодохгүй байсан явдлаа. Энэ нь тэр том хүүгийн алдаа байсан ба. Тэгээд тэр нөгөө буу юмтай хэрэг тарчаад ирсэн тэр хүү ирэнгүүд тарган тугал нэдлаад тэр ч нэг хаан шиг хүндэлж ийн гэж сонсонгуудаа дургуул өрөөд байгаа байхгүй. Харин аав нь тэр гарч ирэнгүүтээ уган хүн ууралцсан тэр одоо найр руу орохгүй байгаа байхгүй гэртээ орохгүй. Тэгээ аав нь гарч ирээд түүнийг аргадан гууж ирсэн ихэлсэн тухай байгаа байхгүй. Аав нь гарч ирээд яасан гинэ? Аргадан гууж байгаа тухай. Том хүүгээ. За гэртээ оръё. Яшиг. Яасан бэ чи? Энэ хүү гэртээ оролдоо чи ядарч байгаа үсттэй. Энэ гой хоол ундаа штэ. Дүү чи ирзээ. Боли. Хөртөр төрсөн өдрөөр нэг ишиг аваад хэрглэж гисэн чинь өгөхгүйсэн мөртлөө ингэж хамаг өвдгөр ингэж чинь бодоолох чад ирсэн юм тарган тухал нэтлээд гараад. Нэгэсэндээ та түүнийг надаас илүү хайрладаг штэ. Би болгоор танд би мөргөлж үдэж байсан. Би ажиллаж хийсэн зөвдөө би хийж амьдралаа штэ. Танаа гэрээ би зарч байлаа штэ. Та яасан ойлгодгүй. Харин аав нь юу гэж хүмнэ. Чи үргэлж надтай хамт байсан. Бид нар чи мэдж байгаа. Эн чин үнэхээр сайхан хэрэг шүү дээ. Миний гэсэн бүх зүйл чинийг шүү дээ. Би харин чамд нэг юм хэлье. Би дүүд чинь хайртай. Дүү чинь үгсэн байсан маа гэтэл амилжээ. Бүр ингээд үгсэнтэй адилхан тэр алга болсон шүү дээ. Гэтэл тэр ядаж амьд ирлээ шүү дээ. Тэ? Би үүнд аав нь баярлж байна. Би чамайг надтай хамт бас ингээд баярлаасаа гэж юу хүсэж байна гэж. Хэдийгээр эцгийн хаажууд үлдсэн ч гэсэн энэ хүү аавынхаа сэтгэлийг одоо болоо ойлгоогүй байсан баг. Аавын хайр гэдэг ерөөсөө ойлгоогүй байсан баг. Бид нар янз бүрийн арга замаар аавынхаа хайрыг ойлгохгүй байсаар байдаг. Бид нар заримдаа бурхны өмнө би сайн амьдрал шүүсээ бурхан минь. Би энэ Maingerel шиг ингэж те одоо ийм замбрааг би амьдраагүй. Энэ нэст хариуцлагагүй баг яахгүй пастор гээл те. Би бол ийм биш. Яагаад та түүний пастор болгож байгаа бурхан минь? Харин бурхан юу гэж хэлэхгүй хүмүүс пастор байхгүй хоёрт. Тийм амар ялгаа байхгүй ш. Би чамд бүр тэг яг адилхан хайртай. Би харин чамаг миний юу хийж байгааг олж хараасаа. Миний хүнийг хэрхэн хайрладгийг үнэхээр би чамаг ойлгосоо гэж хүсэж байгаа. Чамаг над чиг бусдыг тэгж хайрладаг хүн байгаасаа гэж хүсэж байгаа гэж. Аав нь хүүхдээ энэ өөрийнхөө сэтгэлийг л ойлгуулахыг хүссэн. Чи дүүгээ хайрлаараа гэж хэлдэг. Тэ? Харин тэр нэг алдаж энтсэн тэр дүү бол одоо ааваасаа эд хөрөнгө гуйх тийм ирэх байхгүй шүү дээ, тийм ээ. Гэсэн чи түүний төлөө хийж байгаа зүйлийг одоо л ойлгоогүй тэр нарийн дээр сууж байгаа бах тэ. Юу болчих вэ та? Би уг нь зарцуулах гэж ирсэн шүү дээ. Гэтэл чинь ямар их тэр инэрэл хайр энэ аав худлаа хаа. Аав худлаалт гэж байгаа хта. Бодоод гэтэл аав нь тэр одоо ах нь бол айгүй муухай ууртай байгааг анзаарсан баг. За ах жинхэнэ аргагүй дээ гэж бодчихсон. Харин аав нь гарангуутаа ахт нь хэлж байгаа үг өөрийг нь гайхуулсан баг. Энэ одоо нэг Amazing Grace гэдэг тэр дууг зохиосон тэр Newton гэж хүн байгаа шүү дээ, тийм ээ. John Newton гэж. Тэр John гэдэг тэр хүн энэ дууг зохиохоос өмнө тэр юм хөлөг онгоцны одоо нэг ажилтан байсан. Одоо ахмад ч юм уу ч нэг ажилтан байсан. Тэгээ тэр өөрийнхөө хөлөг онгоцыг одоо нэг боолын 8-ачтад ингэж түрээсэлдэг байсан баа. Зөөлцөгт нь оролцдог тийм хүмүүс. Хичнээн олон гэр бүлийг салгаж тэгээ тэр Африкт амьдарч байсан зөв зүгээр амьдарч байсан хүмүүсийг хэрхэн тэгж одоо хүчрхийлж, боолжолж тэгээд тэр Хаити юм уу хааны тэ одоо энэ Карибын дээгүр байгаа тэр арлууч нь дандаа нэг боол худалддаг байсан арлууд штэ.
куб байна тийм ээ жишээ нь кубын арлаж. Тэгээд тийшээ очиж ингээд хүмүүсийг хэрхэн ингээд зүгээр л нэг эд материал шиг ингээд тэ одоо худалдаж байгааг тэр харж байсан. Харин нэг өдөр бурхан түүний зүрх сэтгэлийг өөрчилсөн. Тэгээд тэр юу мэдэрсэггүй би бол үнэхээр новшийн амтан байсан шүү дээ. Гэтэл бурханы тэр нэгүсэл инэрл гэдэг бол ямар агуу юм бэ гэж. Тэ энийг ойлгохдоо тэр дууг зохиосон байдаг байхгүй юу? Яг тэр дууны утга бол ерөөсөө энэ агуу нэгүсэл тийм ээ тэр хог новш тэр адгийн новш байсан намайг бурханы хүүхэд болгож байгаа. Өршөөн уучлж байгаа. Энэ нэгүслийг ойлгохын арга алга гэж. Тэр нөгөө amazed гэдэг тэр үг байгаа. Amazing гэж amazed гэдэг чинь ингээд алмайран бүр ингээд одоо ч гэсэн би ойлгохгүй. Хайртай ах дүүс нараар хайртай аавуудаа бас ирээдүйн аавуудаа бурхан бидэнд өгсөн тэр нэрийг бүгдээрээ санацгаая. Би бол эр хүн. Би зөв амьдрах ёстой. Би бурханы хайрыг бусдад хүргэж үр хүүхэдтэй эхнэртэй би найз нөхөдтэй би энэ дэлхийд би бурханы хайрыг зарлагч нэгэн байх бол тэр баг хүү бол ерөөсө тэр хүү бол тэр аавынхаа нэгүслийг бүрэн хүртсэн ойлгосон хүн. Тэгээ тэр дараа нь үнэхээр сайн аав болсон гэж бодож байгаа. Аав хүн хизээч тэ одоо хин нэг одоо хүүхдүүдээ ялгаж хайрлахаар гэж бүтээгдэг баг. Энэ дэлхийд муу тийм зуршилтай аав байдаг. Магадгүй өөр хүүхдээ хайж байгаа аав байна. Өөр хүүхдээ мартаж байгаа аав байна. Гэр бүлдээ хүлээсэг хариуцлагатай үнэнч биш аав байна. Гэхдээ бурхан үүнийг өөрчлөгдөөсэй гэж хүсдэг. Ягдгүй бурхан биднийг ингэж амьдраасаа гэж хүсдэггүй байхгүй. Энд байгаа бүх хайртай эмэгтэйчүүдээ тий. Бурханы хайртай охтуудаа. Бурхан аав чинь танд хайртай. Тийм учраас Библи хэлсэн байгаа. Бүү санаа зов. Би та нартай хамт байх болно. Надад хандаарай гэж тийм ээ. Библиэлд маш олон удаа аавуудын тухай, эр нөхрүүдийн тухай, маш олон удаа эмэгтэйчүүдийн тухай гарсан ба, эхнэрүүдийн тухай гарсан ба. Та нарын гэр бүлийнхаа төлөө санаа зовонд бүх тэр зовлоныг чинь бурхан мэддэг, ойлгодог. Танд юу хэрэгтэй вэ гэдэг тэр үнэхээр сайн мэддэг. Тэр яаж туслахаа тэр сайн мэднэ. Энэ асуудлаас яаж гаргахаа тэр сайн мэддэг. Тэр зүгээр хараад надаас гуйх үед нь л би хийж өгье гэдэг бурхан биш. Тийм аав биш. Аль хэдийнэ таны төлөө үүнийг хийгээд эхэлсэн байдаг гэдгийг та санаарай. Тэгээ бид нар гинтэл нэг өдөр юм өөрчлөгдөд байна гэж хардаг. Гэтэл энэ чи цаг үеийнхээ туршид явсаар хагаад үнэхээр миний амьдралд хийгдэх ёстой тэр зүйлэл байсан байдаг байхгүй. Бурхан аль хэдийн үүний төлөө ажилласаар байсан гэдэг би танд санаасаа гэж хүсэж байгаа. Амен. 1992 онд одоо Христэд итгэж байхдаа би одоо Америкт ийм олон найз нөхдөд болно гэж хизээж төсөөлөв шүү дээ. 1993 онд би одоо үр дүнгээ цуглаанд явж эхлэхдээ би Америкт өнөөдөр энэ чинь ийм олон жил болно ч гэж ерөөсөө төсөөлөөгүйсэн. Хоёр өндрийг террористууд нурааж хахад би сүмрүүгээ мигрант суугаад явж ирсэн. Тэр үед миний очих байгаа газар ингээд юм болоод ах юм да гэсэн нэг хошин бодол надад төрсөн. Гэхдээ би хизээч ийм болно гэж төсөөлөөгүй. 2003 онд Вашингтон Монгол цуглааных намайг анх урьж авчирхад би энэ инрэл цуглааны талаар ерөөсө зүүдлээчгүй байсан. 2005 онд би гэр бүлтэйгээ ирэхэд ч гэсэн би инрэл цуглааны тухай би зүүдлээчгүй байсан. Харин 2006 оны 12 сарын 31-ний өдөр энэ сүм эхлэх талаар би бурхан залбирч эхэлсэн баг. Өнөөдөр та хүн бол өнөөдөр бурханы ажил Бурханы хийж байгаа ажил.
Танаар дамжуулж бурхан маш олон агуу зүйлүүдийг тэр хийхийг хүсэж байгаа. Энэ сүмийг бурхан үнэхээр хэрэглэхийг хүсэж байгаа. Хүн бүр өөрсдийн ачааг үүрч хэн нэгэнд атаарахгүйгээр хэн нэгнээс илүү гарах гэж өөрсөлдөлгүйгээр харин бурханы өгсөн хэмжээгээр түүний хүслийн хэмжээнд тааллын хэмжээнд нийцэх хүртэл бид нар үйлдэх ёстой гэдэг үгдээрээ санацгаая. Бүх тал дээр гэр бүл дотор үр хүүхдүүдтэйгээ харилцдаг харьцаа таны хийж байгаа зүйлсүүд найз нөхдөөгөө өнгөрөөдөг цаг мөч болгондоо юу л байна бурхан үнэхээр танигдах хүртэл бурхан таалагдах зүйлийг хийдэг хүмүүс олоосоо гэж би та бүхнийг уриалахыг хүсэж байна. Бүгдээрээ хамтдаа эзний өмнө залбирцгаая.